Энэхүү нийслэлийн үйл ажиллагааны газрын хөрөнгө хөгжлийн төв буюу аж ахуйн агуулга энд төр зөвхөн байгууллагууд агталсан хөрөнгийг татан төвлөрүүлж хоёрдугач түвшинд хөдөл таавдаг үйлдвэр хоо хүмүүс борлуулах замаар олсон хөрөнгийн нийслэлийн төсөвт хэргүүлэн тушаад игнэ. Жил бүр агталсан номодыг хайгдл цаасны үлдэлт өмнө тушаад чихдэг байжээ. Харин өдгөө ариун цэврийн цаасны үлдэлүүд ч тоож ахав хэвсэн манай. Урчин сурах учин цаас цавууг ихтэй өндөр технологи ашиглаж дахин боловсруулах шаардлагатай байдгаас ходлож ахнаашгүй гэж газарч булж хаяхулсан мэ. Өнгөрсөн жилүүдэд хэрэглэнээс гарч ирсэн сурах бичгүүдийг 10 хайрцаг 10 хайрцаатэй энэ агуулгад хадгалж өгчээ. Зээл талбаан хүрлцэг байдлаас үүдэж өнгөрч 9 дугаар сард арга буюу 20 тооны ховоо машинар 13 удаагийн ерэс хийж нисхэн цаан газарч булжээ. Кисэдэж цаан дахин хідэн тон ном хог уулан хаягдж байгаа таарч байна. Эрүүл мэндийн 2 дугаар анги гэсэн ийм ном байна. За энэ бол 2012 онд хэвлэгдэж ингээд гарсан байна. За энд одоо хөдөлмчийн газар байгаа энэ хүмүүсийн мэрэгчлүүдийн хэлж байгаагаар бол зарим бол ох төрөөс хэрэглэнд гараагүй үлдэгдэлүү хааж байгаа энэ байшингийн за шалнааснах болоод таа ц хүртэл одоо ингээд номоодыг бол ингээд өрчгсөн байна. Монголын боловсруулалтын салбар өнөөдөр ямар хэмжээнд хүрлэх ам борсныг хэнд ч хэрэггүй хокэйдл болж юу номсорох хүчгүүд гэршилж байна. Хэвлэлийн компаниуд нэг сур хүчгийг 1800-аас 2000 төгрөөр хэвэлдэг. Анхны хэвлэлтийн зардал араас тооцоход хидэнцүү сал төгрөний сурх хүчэг хөлөөр нэг хөглөрж агуулгах савда багтхавжээ. Газар булсныг нь оруулц тооцвол хідэн төр бүм төгргөөр хэмжигдэх юм аа. Жил бүр хэрэглэнээс гарч хаягдж байгаа номоодыг үнлэхэд ойролцоогоор 20 гару хийж байгаа ажилда их хэмжээтэй их үнэмшилтэй явж исэн уухраас бид н оо хэд хэдэн жилийн турш ингэ сурхчгээ зарна гэж бодоод баахан сурхч ингээ хэвлээд байжсэн чинь гинтхэн боловсрлын сайд утган байр гэж хүм байсан тэр үед оо ингэч одоо кампануудаар сурхч ингэвлүүлэхгүй энийг бол оо яамнаш шийднэ бүх юм юг үнгүүд оо тархаж өгнө гэдэг шийдвэр гарал тэгээ бид нар тэрийг нь зарч болохгүй болчихчихоо тэг бүгдийн устгалд орулсан шүү дээ бидний таа устгалд орулсан баримтууд мөртлөө байж байна 200 грам мянган жирэх сувчгийг бидний устгалд тавьсан